Дэлхий дайнтай байсан ч хөгжим тогломоор байна уу? Нэгэн өдөр Каната Саруми хэлбийтэн армийн цэрэг Amazing Grace дууг бүрээдээ тоглож байгааг сонсоно. Тэр аялгау Канатагийн сэтгэлийг уйрааж өөрөө ч бас хөгжим тоглож сурахаар шийддэг. Гэвч хөгжим сурах боломжтой цорын ганц газар нь арми. Ингээд Каната таслагдсан нам гүм хот болох Сэзэд байлах нэгэн хачирхалтай зөвхөн охидоос бүрдсэн цалаанд томилогддог. Тэнд тэрээр багийн бусад гишүүдтэй танилцана. Хатуу ч халамжтай багш Казумия Рио, гашууд догшин буудагч Суминоя Куреха, дуу зуутай нууцлаг механик Канаги Ноэль, сайхан сэтгэлтэй салааны ахлагч Фелисия Хайде байна. Тэдний өдрүүд тасалдаггүй тулаанаар бус, харин энгийн амьдралаар өнгөрнө. Сургууралт хийх, хуучин тоног төхөөрөмжөө ачилах, хамтдаа хоол хийх, бас хотын хүмүүст туслах. Риогийн хатуу зааварчилгааны доор Каната бүрээ тоглох чадвараа аажмаар сайжруулж салааныхантай нөхөрлөнө. Тэд хамтдаа инээж, хотыг судалж, мартагдсан өнгөрсөн үеэс үлдсэн нууцлаг дурсгалуудыг олж нээдэг. Оригинал аниме Sora no Uta 10-аас 10, Amazing Grace үнэхээр гайхалтай сонсогддог. GL fan-үүдийн хувьд хэлэхэд төгсгөл нь надад нэг их таалагдаагүй. Гэхдээ түүнээс бусад нь бол бүгд гоё. Өдөр бүр нэг анime.